COVID-19 коронавирус халдвараас урьдсан сэргийлэх, бэлэн байдлыг хангах, эрүүл мэндийн байгууллагуудын тоног төхөөрөмжийг шинжлэх, онцлогооны чадварыг нэмэгдүүлэх үүднээс Дэлхийн банкнаас захим эрүүл мэндийн төслийг хэрэгжүүлж байгаа. Энэ хүрээнд өнөөдөр эмнэлгийн байгууллагуудад суурин дижитал рентген аппаратуудыг хүлээлгэн өгсөн юм а. Өнөөдөр Дэлхийн банкны шугамар эрүүл мэндийн салбарт хэрэгжиж байгаа цахим эрүүл мэндийн төслийн хүрээнд дахин төлөвлөлт хийж мөн нэмэлт санхүүжилт хийж тоног төхөөрөмжөөр эрүүл мэндийн байгууллагуудыг хангах ийм боломж өрдөж байна. За үүний өмнө бид 21 аймаг 9 дүүрэг болон зарим сумдын эмнэлгээ зөөврийн дижитал рентген аппаратаар хангасан. Өмнө нь бол 10 дүүрэг, за 10 гаруй аймагт бол огт дижитал рентген аппарат байгаагүй шүү. За өнөөдөр бол суурин рентген аппаратаар хангаж байна. За манай эрүүл мэндийн ажилтнууд маань бол үзүүлэлт сайтай, харалт сайтай аппарат байна. Шинэ коронавирусын үед бол одоо уушигны байдлыг хяналт тавихад бол маш чухал ийм аппарат өгж байна гэдгийг хэлж байна. COVID-19-ийн бэлэн байдлын үед бол зайлшгүй онцлогоог өндөр түвшинд хийх ёстой. Чанартай хийх ёстой. Тэгэхээр энэ бол яг зайлшгүй үнэхээр манай шаардлагатай тоног төхөөрөмж. COVID-19-өөс гадна бүхий л тусламж үйлчлэгэнд гол хэрэглэгддэг тоног төхөөрөмжийн нэг бол рентген аппарат. Одоо манай дүүргийн эрүүл мэндийн төвүүдэд одоо зарим нь бол 12-3 жилийн өмнөх аппараттайгаа явж исэн. Тэгээ энийг хангаснаар үндсэндээ аппаратыг бүрэн шинчилж одоо үндсэндээ дуусч байна гэж хэлэхээр байна. Тэгээд мэдээж энэ бол тусламж үйлчлэгийн чанар хүртээмжид дөрвтэй одоо алхам боллоо гэж бид үзэж байна. Дэлхийн банкнаас шийдэж өгж байгаа энэ суурин дижитал харалттай рентген аппарат бол туйлын чухал юм аа. Одоо хүмүүсийн эрүүл мэндийг одоо цаашд нь хянах, ялангуяа тэр уушигны хүндрэлүүдийг хянахад нэн шаардлагатай чухал ийм аппаратаар хангаж өгж байгаа энэ Дэлхийн банк эрүүл мэндийн яамдаа бас баярлж байгаагаа илэрхийлье. Эрүүл мэндийн салбарт хийгдэж байгаа бит хөрөнгө оруулалтын 2 дахь үе шат гэдгийг Дэлхийн банкны суурин төлөөлөгч мэдэгдэж цаашд ч мөн дэмжиж ажиллах болно гэдгээ хэлсэн юм а. За өнөөдөр өгч байгаа рентген аппаратны нэг бүрийн үнэ нь 256 сая төгрөгийн үнэтэй. За хэдийгээр халдварыг амжилттай тогтоож байгаа ч цаашид нөхцөл байдал өөрчлөгдөж хүндрэл бид онцлогооны чадвараа нэмэгдүүлэх шаардлагатай. За гэхдээ онцлогооны чадвар гэдэгт вирус нь хүний биед байгаа эсхийг зөвхөн илрүүлэх асуудал биш юм. За халдвар авсны дараа биеийн эрүүл мэндэд хэрхэн нөлөөлж байгааг тогтоох ёстой. Тиймээс бид энэ чадварыг бий болгох үүднээс өнөөдрийн энэхүү тоног төхөөрөмжийг хүлээлгэн өгч байна. Дэлхийн банкны хэрэгжүүлж байгаа төслийн хүрээнд эрүүл мэндийн байгууллагуудад хүлээлгэн өгч байгаа суурин дижитал рентген аппарат болон бусад тоног төхөөрөмжүүд нь коронавирустай халдварын үед зөвхөн ашиглагдахгүй. Цаашд эрүүл мэндийн байгууллагуудад өргөн ашиглагдах боломжтой юм а.